Арын мэндэрэг үзэгчтэй 10 хэрэглээс суудлын зээс бэлтгэх хүрээтэй нутгийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Анхаарал хандуулна уу? Эхний мэдээ. Малчит маха чөөж нарын гараа дамжуулах худалдаалдаг, өөрсдийн гараа шууд худалдаалдаг гэхээр тодорхой цаг байдлаггүй мөн торгуул арга хэмжээ авахулдаг гэд нэлээд үг хөндрөл учирддаг. Тэгвэл өнөөдөр малчит маха өөрсдийн гараа худалдаалах цэгүү талгаа нэсэр байна. Малчит маха чөөж нарын гараа дамжуулан худалдаалдаг үлээ өөрсдийн гараа шууд худалдаалдаг гэхээр тодорхой цаг байдаггүй мөн ил задгаа гутарч татаад худалдааллаа гэхэд торгуулын арга хэмжээ авахулдаг тоо шороон даргадан хэд хондог гэд нэлээд үг хөндрөл учирддаг гэдгийг бид урд өртний мэдээлэлээр үзэж та бүхэндээ хүргэж байсан. Тэгвэл өнөөдөр малчит өөрийн гар дээрээс махан худалдаалах боломж олгож малчтын мах борлуулах цэгийг бий болгосон байна. Энэ хүн мах худалдаалах цэг нь төмний буян талаа хэмээх хошооны дор байгуулагдсан ажээ. Төмний буян талаа хошооны гүшүү бэ. Тэгээд энэ малч биднэрт энэ маха бөөнөө зүгээр борлуулах юу нэгцэнд ховьёсаа болон гэр бүлээсээ баяртай байна. Тэгээд манай хоршоо одоо нарва хэрчүүл болон малчин ардамуд ацууж яваад мах цахаа борлуулахаар юм хоршоотой болсон. Уралж энд бас махаа борлуулж байхыг уралж байна. Ийм хүм малчтын махыг цэвэр очинд тодталдаалах газрыг бий болгоход аймгийн удирдлагууд болон мэрэгжлийн хяналтын газар ихээхэн анхаарал хандуулан хяналт шинжилгээ хийсэн ажээ. Мөн хүү хоршоогоор дамжуулан иргэд маань хямд үнэтэй мах авахаас гадна малчид энэ хүү хоршоонд гişүүн нэрэлсэх мулангуу төрөслөн махан худалдаалах боломжтой юм байна. Мөн төмний буян талаа химээх энэ хоршоонд байгуулагдаад жил гаруй хугацаанд 89 гişүүнтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа гинэ. За яг энэ маань бол хоёр талтай л да. Нэгд одоо хошины маань малчт бол зах зээл дээр одоо мах төгөө төгтөх түвнэ борлуулах талаар санаа зовхгүй өөрийн гэсэн тав тухтай энэ тохлох сайхан орчинд бөөнийх нь үнээр өөртөө суугаад зараад явах боломжтой байгаа. А нөгөө талда 12-ийн маань хэрэглэгчд маань хямд үнэтэй эрүүл чанартай бүтээгдэхүүнийг шууд малчтын гар дээрээс нь худалдаж авах боломжтой байгаа шүү. Одоо бусад малчит иргэд одоо бас элцгээд бас ямар за ер нь бол бид бол гişүүдэн бол харьяа л харгалцахгүйгээр одоо таны хоршоо гişүүнээрээ элсэх хамтран ажиллая гэсэн малчин өрх болгоныг одоо бид нар бол хүлээж авахд бэлэн байгаа хамтран ажиллахад бэлэн байгаа. За энэ ташрын тэлхэд бол нийт 10 хэрчүүдтэй бизнес эрхлэгч хов хүн аж ахуй нэгж байгууллагатай хандаад одоо малчтынхаа хоршоог дэмжиж бидэнтэй хамтран ажиллахыг одоо уриалж байгаа. Бас бусад сумынхаа малчтад ч гэсэндээ хошоогоороо дамжуулаад өөрсдөө хошоогоороо бас бүтээгдэхүүнээ худалдаж болно. Бас энүүгээрээ үйлчлүүлээд тав тухтай эрүүл тохлог орчин найдвартай найрсаг хамт олныг одоо үйлчлүүлээрэй л гэж хүсэе да. Тийм. Мөн хүү хоршоонд дэлсхийг хүссэн малчин болгон нисэж болно гэдгийг хэлж байлаа. Энэхүү мах борлуулах цэг дээр махны үн зах зээлийн үнээс харьцангуй хямд худалдаалагдаж байгаа юм. Тухайлбал хоньны мах 4800 төгрөг, ямааны мах 4000-аас 4500 төгрөг, Монгол үхрийн мах 5500-аас 6000 төгрөг бол адууны мах 4000-аас 4500 төгрөгийн ханштайгаар худалдаалагдаж байгаа гинэ. Мөн энэхүү мах борлуулах цэгийн цагийн хуваарийн хувьд өглөө 9 цагаас орой 19 цаг хүртэл иргэд та бүхэндээ үйлчлэн ажиллаж байгаа гинэ. Малчтын мах худалдаалах цэг 1-р 10 жилийн арын зам давгаа байрлаж байна. Дараагийн мэдээ. Өнөөдөр харилцаа холбооны зохицуулалт хөшлөж чих хандлага 2013 хэмээх сургалт семинар манай аймагт зохион байгуулагдлаа. Энэхүү сургалт семинарт 6 аймгийн харилцаа холбооны ажилтнууд хамрагдаж байгаа юм а. Харилцаа холбооны зохицуулалт хөгжлөж чих хандлага 2013 сургалт өнөөдөр зохион байгуулагдлаа. Өргөн нэвтрүүлгийн тоон технологийн шийдэлтэн асуудал холбооны шүлжээ үйлчлэгэн өнөөгийн байдал хэтийн төлөв зохицуулалтын талаар сургалт 2 өдрийн турш зохион байгуулагдаж байна. Энэхүү сургалтын гол онцлог нь тоон систем шилжилт бэлэн байгаа эсэг техник тал дээр юу бэлтэх гээд цаашдаа хэрхэн ажиллахаа ярилцаж байгаагаараа онцлог юм аа. Энэ удаад бол зохицуулалтын хөгжлийн чиг хандлага цаашдын бодлогын баримт чинь ямар вэ гэдэг асуудлаар төвөөс нь чуулганы зохион байгуулж байгаа. Гэхдээ энэ удаагийн чуулганы өөрөө
юугаар онцлог болж өгнө гэхэлэр мэдээлэл технологи шууд харилцаа холбооны газар маань өөрөө бодлого тодорхойлж байгуулаг. А түүний бодлогын хэрэгжүүлэлтэнд зохицуулт хийж байгаа нөрөө зохицуулахаар. Тэгэхээр энэ хоёр өөрөө бол нэг бодлого, нэг зорилго, нэг зохицуултны дор явж байгаа. Тэгэд бидний өнөөдрийн цаашдын чиг хандлага нь хаашаа явах юм бэ? Хоёрдугаар эх он шилжих гэдэг тоон систем буюу энэ технологийн шинжилтэд бид улс орон маань шилжиж орох гэж байна. Энд өнөөдөр бид бэлэн байна уу, тийм ээ? Анхны тул техник технологийн үед бид юу хийч вэ? А энтэй уялдаад инженер техникийн ажилчид маань юу бэлтгэх хэрэгтэй юм бэ? Одоо нарийн ярих юм шиг бол танаа телевиз өөрөө юу болох хэрэгтэй юм бэ гэдэг ч юм уу ингэдэг. А өнөөдрийн тулгамдж байгаа болон ирээдүйд гарч болох маш олон асуудлыг хөндөж байгаагаар онцлог байна. А дээрэс нь бас энэ чуулганаар өнөөдрийн тулгамж асуудлыг ярихаас илүү бид өөрөөр ирээдүйд хаашаа явах юм бэ? Тэгхийн тулд юу нахарлаа хандлах юм бэ гэдэг асуудлыг ярилцж байгаагаараа бас нэг өөрөөр нэг сонсголттой болж байна. Юм уу энэхүү сургалт нь Төвийн бүсийн аймагуд болох Төв, Дундгов, Өмнөгов, Архангай, Баянхонгор аймагуудын дунд зохион байгуулагдаж байгаа юм а. Эрдэсийн хувьд нэлээд сайн байна гэдгэнд хилцэх асуудал нэлээд их байгаа гэдгийг аль нэг хүн хэлж байсан. Энэхүү уулзалт сургалт нь өнөөдөр маргааш 2 өдөр үргэлжлэх юм а. Нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн сонгоо үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээг дуулгая. Тэгээс 5 насны хүүхдэд ихээхэн тохиолддог өвчлөлийг хэрхэн эмчлэх, мөн эцэгчүүдэд ямар зөвлөмж өгөх талаар Сумдын эрүүл мэндийн төвийн эмч, ажилчдад бүсийн анчлах эмчлэгийн төвийн эмч нарт 5 өдрийн турш сургалт явуулж байна. Тэгээс 5 насны хүүхдэд ихээхэн тохиолддог өвчлөл бол суулгалт, амьсгалын замын өвчин, гарын халдварт өвчин байдаг үлээ. Энэ хөвчлөл нь хүндрэл ихээхэн аюул түргэдэг. Тэгвэл энэ хөвчлөлийг хэрхэн эмчлэх, ямар арга хэмжээ авах талаар Сумдын эрүүл мэндийн төвийн эмчнэр, аймгийн өрхийн эмчлэгүүдийн эмч, мөн бүсийн анчлах эмчлэгийн төвийн эмчнэр сургалт хичээлийг зохион байгуулж байгаа юм а. Энэ нь хүүхдэдтэй харьцдаг Сумдын болон өрхийн эмчлэгийн эмчнэрийн мэдлэгийг дэвшүүлэх, ажлын ур чадварыг нэмэгдүүлэх, мөн эцэгхэд өгөх заавар аргачлалыг эмчнэрт нэг хүчлэн зааж байгаагаараа онцлогтой ажээ. Мөн Сумдын эмчнэр өдөр бүр хүүхдтэй харьцдаг бөгөөд түүхний үйлрэлт ханад том гар хөлийн халдварт өвчин ихсдэг. Тиймээс энэхүү сургалт нь цагаа олсон. Мөн тэнхмийн биш практик сургалт болж байгаад Сумдын эмчнэр сэтгэл хангалуун байгаагаа хэлж байлаа. За энэ сургалтын давуу тал маань бол одоо тэнхмийн сургалтаас айгүйх илүү давуу талтай хүн одоо болгонд одоо бичлэн ганц тийм хүн болгонд ингэж бичж ганцаарчилж ингэж одоо энэ сургалтыг одоо явуулж байгаа нь маш их одоо үр дүнтэй байна. За энэ сургалтаас бол одоо хөдөөгийн бид нэр эмчнэр болоод одоо 0-аас 5 насны хүүхд бол одоо үйлрэл нь ингээд өвөл болох тусам маш их ханиад том амьсгалын замын өвчин ихсдэг. Энэ өвчнөөс үрдсэн сэргийлэх мөн одоо тухайн эцэг эхэд нь ямар зөвлөгөө өгөх үү? Энэ өвчнийг оншлоход ямар одоо арга хэмжээ авж гээ? Энэ бүгдийг одоо заа сургаж агаад нь айгүй их таатай байна. Мөн Сумдад хүүхдийн өвчлөл 50% хувьтай байдаг гэдгийг хэлж байлаа. Хүүхдийн өвчлөл манай аймагт ихээхэн байдаг. Тийм. Үүнээс болж тгээс 5 насны хүүхдийн эндэгдэл нэлээд их байдаг бөгөөд эндэгдлийн төвшин энэ жилийн хувьд 15.6 промиллийн төвшинд байгаа гэдгийг албаны хүн хэлж байлаа. За өнөөдөр бол хүүхдийн өвчний цогц менежмент гээд энэ эмнэлцэн сургалт явагдаж байгаа. 5 өдөр явагдана. За тэгээ энэ сургалтаараа бол бид нэр сум өрхийн эрүүл мэндийн төвөдд ажиллаж байгаа. За мөн бүсийн анчлах эмчилгээний төвд одоо нөгөө төргөнд тусламжээр дуудлагаар явдаг эмчнэрийг оролцуулаад хийгдэж байгаа. За энэгээр бол хүүхдтэй ажилладаг эмчнэр голтой хамрагдаж байгаа. Тэгээд хүүхдүүдийн өвчний хүүхдийн дунд одоо цонхлон тохиолддог амьсгалын замын халдвар болоод суулгалт ингээд бусад өвчнүүдийг үнэлж одоо оншлох, эмчлэх энэ одоо эмнэлцэн юм ур чадвар олгох дадлагч болсон мэдлэгийн одоо дадлагтай хослуулсан юм сургалт болж байгаагаар бол өнөөдөр ачаал бүртэлтэй байгаа. За энэ гол одоо сургалтыг явуулах гол юм нь бол 0-аас 5 насны хүүхдүүдийн дунд одоо амьсгалын замын болоо суулгалт өвчнүүд нэлээд илбэг тохиолддог. За тэгэхээр бас энэний хүндрэл нас оролт бас одоо тууштай буурахгүй байгаатай холбогдуулаад ийм одоо сургалтыг бол явуулж байгаа. Энэ хүүхдийн өвчний зохиц менежмент сургалт нь 18 сумын эмчнэр, өрхийн эмнэлгийн эмчнэр болон бүсийн анчлах эмчлэгийн төвийн эмчнэр нийтдээ 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй 5 өдрийн турш зохион байгуулах юм байна. Мөн сургалтаар 0-аас 5 насны хүүхдийг үзэхтэй архитектийн шинж тэмдэг, шүдний эрүүл байдал, мөн биеийн жинг банк үзэж байхыг эмчнэрт хэлж байсан юм а.
Өнөөдөр хуульцсан яамнаас аймгийн хуулийн байгууллагуудад хуулийн шинжилтийн талаар сургалт явагдлаа. Сургалтанд хуульцсан холбоотх анги айлтгийн албан хаагчид хамрагдсан юм а. Мэдээлэл дэлгэрэнгүй хүлээн авна. Өнөөдөр хуульцсан яамнаас эрүүгийн болон бусад хуулиуд өөрчлөлтөнд шинжилэгдэж байгаатай холбоотуулан хуулийн байгууллагын ажилчдад сургалт явууллаа. Ерөнхийлөгчийн ивэлдор хуулиуд шинжилэгдэн матлагдаж байгаа. Тухайлбал Монгол улс гэрч хохирогчдыг хамгаалдаг болох мөн цагдаагийн байгууллагын хууль дурам бүрэн шинжилэгдэж байгаа ажээ. Харин энэхүү сургалтанд хуульцсан холбоотох агентлагийн албан хаагчид хамрагдсан юм а. Ер нь 14 оны 1 сарын 1-ээс хэдийд хууль шинээр хэрэгжүүлэн тахрын албагүй шинэ бол байгуулагдчихсан. Гэрч хорхож байгаа Монгол улс хамгаалдаг болчихын. За эрхцээний тусалцааны төв нээгдчихин гэдэг ингээд цагдаа албаны тухай хэлэхэд тэр чигтээ шинжлэхдэж байна л та. Шинээр мөрдөж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ хуйлуудынхаа хүрээнд энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага, цагдаагийн байгууллага, улсын бүртгэлийн байгууллага, архивын байгууллага гэдэг юм. Манай хуйлч яамны харьяа агентлагуудынхаа албаа хэчтэд мэдээлэл олох журмаар энэ сургалтыг хийж байгаа. Сургалтын үеэр хууль цахиулах байгууллагын шударга ёсыг шударга бус аргаар тогтоодог процесс бий болоод байгаа. Иймээс иргэдийн дунд үйл ажиллагаа хандлага бий болоод байгаа. Мөн тэгш бус аргаар байцан шидэх ажиллагаа бий болсон гэдгийг хэлж байлаа. Хууль шинжилгэгчнэр дээрх бүгд арилна, аль аль талдаа чангарна гэдгийг ярьж байсан юм а. Тиймээс хуулийн байгууллагын хууль дүрмийн өдр бүр харж мөрдөн ажиллахыг сануулсан юм. Тус сургалт нь Монгол улсын бүх аймагуудад хэрэгжиж байгаа ч төвийн бүсийн сургалт нь Орхон аймагт явагдсан бол зүүн бүсийн сургалт нь Хинтээ аймагт зохион байгуулагдах гинэ. Орон нутгад болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг та бүхэн төрглөө. Одоо та бүхэн интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.